чиний хийсэн сонголт чинь чамайг хаан хэн болохыг чинь тодорхойлохоос гадна чиний амьдралд сайн ба муу гэсэн хоёрхан дурсамж үлдэж байдаг. Нэгсэндээ сонголтоос шалтгаалж дурсамж бичигдэнэ. Миний хүү даанч ээжийнхээ өвөнд орсон бүү дээ. Ээж нь хүү дээрээ очдог шүү дээ. Ээж нь хүү дээрээ заавал очноо гэдэг. Тийм үү захаан дээр нь тийм хүн битсэн байсан гэдэгээ тэрийг бодож байсан. Үнэхээр их хүн гэж нэр өнөхөр өрийн төлөө өргөлж бодож явах юм. Бусад хүмүүст юу байгаа? Бусад хүмүүс амьдралыг яаж өрнөж? Бусад хүмүүс хинбэ гэдгийг чи өөрөө мэддэг мөртлөө? Чи өөрийгөө хаанаас ирээд болохооргүй? Тийм байдалд орсноо чи анзаарсан уу? Чи ирнэ. Ингэхэд хинбэ?